Учрал сайдын өргөн барьсан хууль яг одоо нийгэмд эд хилэлцүүлэхин сэд болж байгаа. Тэр энэ талаар бид мэрэгжлийн тайлбар өгөөч гэж хүний эрхийн хуульч Пүрэв Сүрэнг хорьсон. Цаг гаргаж байгаа танд баярлалаа. За баярлалаа орой минь. Орой минь. Олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хууль гэдэг нэртэй хууль яг чуулган хаахта зэрэгцээд өргөн барьсан. Тэгээд ердөө 2 өдрийн дотор гишүүд дүнгийн танилцаад л ер нь баталчихсан шүү дээ. Тэгэд энэ хууль хилэлцэн батлах энэ үйл явц нь өөрөө яагаад хууль зөрчсөн гэж хуульчид үзээд байгаа юм бэ гэдэг энэ хуулийн тайлбарыг энэ та сайхан бид нарт хэлж өгч. За. За сайхан тайлбар өгнө үү? Хүмүүсийн уурыг хүргэсэн сэдвэр одоо магадгүй боломжгүй асуудал байсан гэж тайлбарлах нь. Энэ өөрөө бас их сони асуулт тий. За нэгдүгээр асуудал бол хулгайгаар хуулийг хийж болохгүй. Ингээдтэй альваа хуулийг батлах нэрийн дор эргээд хуулаа зөрчиж бас болохгүй. Учир нь улсын хурлын чуулганы дэгэнд хууль байдаг. Энэхүү хуулийн 21-р зүйл дээр үндэсний эдийн засгийн аюулгүй байдлыг хамгаалахтай холбоотой хууль тогтоомжийг нэн аралтай хэлцүүлэхээр засаа. За гэтэл олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хууль бол үндэсний эдийн засгийн аюулгүй байдлын асуудал биш ээ. Тэгэхээр энэ хоёр агуулгын үед өөр ойлголтыг хамаатууллан адилтгаж хулгайн арга замаар нэг ёсондоо улсын хурл хуулаа баталчлаа. За нөгөө талаас хууль тогтоомжийн тухай хууль үйлчлж байна. Хууль тогтоомжийн тухай хуулийн бүхий л үе шат холбогдох процедурыг тий процессыг энэ олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хуулиар зөрчиж уландаа гшигсэн. Яагаад вэ гэхээр энэ альваа хуулийг хийхтэй холбоотойгоор судалгаанууд яригддаг. Үр нөлөөний тандан судалгаа холбогдох бусад хэрэгцээ шаардлагын судалгаанууд огтос ихтэйг. За албаны хүмүүсийн тайлбарлаж байгаагаар баг энэ хуулийн төсөлтөө холбоотой 10 орчим төсөл байдгаа. За олон нийтээр хилцүүлчих юм бол дэмжихгүй байсан штэ гэдэг. Ийм асуудлыг тайлбарладаг. Энэ хууль зүй ойлголтын талаас бол боломжгүй. Хууль зөрчих хэрхийг бол улсын хурл хүртэл эдлэхгүй шүү дээ. Тийм үсттэй. Ямар ч албан тушаалтан хуулиас гадуур үйл ажиллагаа явуулахыг хориглодог. Тэгвэл энэ хуулийн төсөл одоо яг хуулийнхаа дагуу төслийг боловсруулад хилцэгдээд батлагдах энэ үйл явц нь яаж явах ёстой юм бэ? Нэгдүгээрт үнэхээр хэрэгцээ шаардлага байсан уу юу гэдгийг судлах ёстой. Магадгүй энэ бидаас хууль гаргахаас илүүтэй бусад одоогийн мөрдөгдөж буй 830 гаруй хууль байна. Энэ хууль дээр нэмэлт өөрчлөлт оруулах арга замаар шийдвэрлэх боломжтой юу гэдгийг судлаж тогтоох байсан. За эсвэл хуулиар биш зүгээр журмаар шийдчих боломжтой асуудал байдаг. Заавал хууль гаргаж ингэж одоо хил ам дагуулж одоо гал хасах хэрэг байхгүйсэн. Яагаад гэвэл бид нар энэ хуулиар баталсан зөрчилтэй контент гэж нэрлэдэг 12 асуудал өөрөө өөрсдөнтэй гэсэн хуультай. За тухайлбал садар самуунтай тэмцэх тухай хуулиар садар самуунтай холбоотой сурчлага асуудлуудыг бүгдийг нь хөргөссөн. За хүүхдийн одоо цахим дарамт эсрэг буулийн тий дором чутаг хэд спич асуудал хэцүү байна гэж тайлбарлаад байгаа. За гэтэл хүүхдийн бүхэл бүтэн хоёр хөл 16 оноос хойш үйлчилж хүүхд төрхийн тухай хүүхд хамгааллын тухай үйлд. За эдгээрд нь халдсан хүүхд төрх ашиг сонирхолд талдсан байх юм бол эрүүгүйлэр хүүхд эсрэг гэмтэр гэдэг бүлгээр зохицуулчихна. За тэгээд зүү бүс контент эдрийн агуулга бол цар сурчлааны тухай үйлээр хоригддаг. За тэгээд үндэсний одоо юм нэгдэл экстремист үйл ажиллагаа төрийн бол албаны нууцын үйлээр зохицуулагдах, эрүүгүйлэр зохицуулагдах, шүүх шинжилгээний үйлээр зохицуулах гэх мэт гээд ийм өргөн харилцааг бол холбогдох үйлээр зохицуулагдсан баг. За тэгэхээр энийг бол ялгаж салах байжээ. За нөгөө талаас бол нэгдсэн үндэсний байгууллагаас өгж байгаа нэг дүгнэлт бол бидрэн энэ уламжлалт эрхүүд онлайнаас босоод офлайн гэдэг. Энэ одоо офлайн орчинд идэх үндсэн эрхүүд онлайн орчинд ч нэгэн ижил хамаарна гэдэг ийм том дүгнэлтийг өгсөн. Тэгэхээр дэлхийн нийт онлайн орчныг зохицуулсан тусгайлсан хуулийг маш өндөр бодлогын түвшинд судалж ийж баталж байгаа. Цөө хэдэн орн л баталж байна. 2015 оноос хойш энэ нийгмийн төвчлэлийн технологийн төвчлээс хойш одоо хөгжилтэй холбоотойгоор анхны үл Францад дараа нь 2015 онд холбооны бүгд найрамдах Герман улсад нийгмийн сүлжээний хяналтыг зохицуулах тухай хууль гэж батлагдсан. За Италид бол захим дарамтын эсрэг хууль гэж байна. Австралид бол захим орчинд хүүхд хамгааллын хууль. А гэтэл энэ хууль бол данганц хүүхдийн эрх асуудал биш. Нөгөө Монгол улсын 3,400,000 хүн толботой. Тэдгэрийн үг хэлэх үндэс судлал илэрхийл хэвлэн нийтлэх магадгүй тайван жагсаалт зүглээ хийх эрхийг ноцтой зөрчих, цензуурдах ийм боломжтой хууль. А нөгөө талаас хууль тогтоомжийн тухай хуулиас хуулиар бол бид бүхэн
энэ хуулийг батлагдахтай холбоотойгоор эрх нь хөндөгдөх олон нийтийн саналыг авсан. Тэгэхээр 2020 оны хуулийн төслийг боловсруулахдаа 2020 оны судалгаагаар нийт нийгмийн сүлжээ идэвхтэй хэрэгэлдэг 2 сая гаруй иргэн, 2200 мянган иргэн байна гэсэн тоо байдаг. Эдгээрээсээ хэлцүүлж саналыг авсан. За мөн энэ асуудлаар мэрэгжлийн байгууллагуудын санал дүгнэлт тусгадах ёстой хуульд. За тэгвэл худал мэдээлэлтэй тэмцэж буй байгууллагууд, хүний эрхийн байгууллагууд, хэвлэл мэдээллийн байгууллагууд аль нь ч энэ хуулийн төсөл дээр ороогүй шүү дээ. А нөгөө талаас хүний эрхийн үндэсний комисс санал өгсөн гэж байгаа. Маш богино хэмжээнд танилцаа санал өгсөн. Би хүний эрхийн үндэсний комиссийн яг энэ санал дээр бол шүүмжлэлт хандчих. Энд чинь хүний эрхийг хамгаалах гэдэг нэрийн дор эсрэгээр хүний эрхийг хязгаарлах нөхцөлөдлийг бий болгочихлоо шүү дээ. Нэг, хоёрт хууль тогтоомжийг зөрчиж хууль хийнэ гэдэг ойлголт байжлахгүй. Бид нар энэ парламентын засгалтай 31 жилийн хугацаа шинэ үндсүүлээс хойш хизээч 3 хоногт хуулийг баталж байгаагүй. Түүхэнд байхгүй тийм. Байхгүй. Тэгэхээр нөгөө эрх зүйг үүсгэх нигилизм гэдэг үзэл болох Монголын хууль 3 хоног гэдэг энийг хэлц маягийн үг тийм. Бодит байдал дээр анхудаа билээ олчлоо. Нөгөө хуульд идэх ёсоо зөрчиж хүний эрхээ зөрчиж гэх мэт ийм олон асуудлаар. За бүр ахаа зүйл залт бүрээр нь орё хоёулаа. Тийшээ орохоос өмнө энэ хуулийн төсөл боловсруулж байгаа гэдэг мэдээллийг жишээлх юм бол та бол Globe International төрөөс байгуулагт ажилладаг тийм хизээ авсан бай. 1 сарын 18-ны өдөр Plant цэгмэн дээр одоо засгийн газраас өргөн барьлаа гэд. За сайдынхан сайхан инээжүү зург бий. Занзан шатар улсын хурлын дарганы юм сайхан зургтай. Яг хилэр засагтахта зэрэгцээд авсан гэсэн үг. За 1 сарын 18-ны өдөр. Засгийн газар өөрөө бол 6 жил бид нэр боловсруулсан гэж мэдээлээд байгаа шүү дээ. Танд та яг энэ салбарт идэвхтэй ажилладаг хуульчин хувьд энэ мэдээлэл яг олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хууль гэдэг төслийн агуулгаар 6 жил бүтэхийл 6 хоног хилцээгүй. Тий, 10 орчим төсөл байна гэдэг хараагүй. Янз бүрийн олон энэ нийгмийн асуудлыг багтаасан төслүүдийг л багтааж багцалж ярьж байгаа бах. За энэ бас гинти юм биш. Ягаад гэвэл засгийн газрын хөтөлбөр дээр 2024 оноос хойш хийх ажлын төлөвлөгөөн дээр энэ хуулийн нэр байдаг. Захим орчим түүний эрхийг хамгаалах гэдэг. 2024 онд хийх. Санаанд хүш байгаа. За нөгөө талаас хууль зүйн дотоод хэргийн яам дээр 2021 он санаж байна. 9 сарын 29-ний өдөр хэвлэл мэдээллийн зөвлөлөөс нийгмийн хэвлэл мэдээллийн сүлжээний зохицуулт гээд хилцүүлгийг хийхэд албаны нөхс ажил хэсэг байгуулагчлаа. Захим орчим түүний эрхийг хамгаалах. Бас л бүүн болжсэн тухай хилцүүлэгт оролцогч нар санаж байгаа бол. А тэгээд тэр ажлын хэсэг юу ийсэн? Энэ хууль тогтоомжийн тухай хуульд заасан ажлууд хийх ёстой байсан багхгүй. Юу нэг ажлын хэсэг нь хуралцсан юм уу? Тэр мэдээлэл багхгүй шүү дээ. А холбоотох тооцоо судалгааг бол яга хийгээгүү гэж итгэлтэй хэлээд байна гэхээр хамт одоо энэ хуулийн төслийг өргөн барихдаа хамт байршуулж танилцуулах байсан. Багхгүй шүү дээ үзэл баримтлал байгаа. Дагалдаж хэдэн хууль нэмэлт өөрчлөлт, 4 хууль нэмэлт өөрчлөлт орох. Тэр агуулга нь байгаа. За тэгээ хуулийн төсөл нэртэй 6 зүйл 6 бүлэг 12 зүйлтэй хууль байгаа. Юу нэ шүү дээ хууль зүйн техник талаас 6 бүлэг дотор 12 зүйлтэй хууль гэж юу ах юм бэ? Чи ямар журам шүү дээ. Нэг бүлэг бичээл дотор нь 2 зүйл байх юм уу? За одоо хоёлаа тэгвэл энэ хуулийн төслийг боловсруулах болон хилэлцэх батлах энэ үйл явцын тэр чигээрээ хууль зөрчигдсэн байна гэдгийг ярьлаа. Одоо тэгвэл хоёлаа энэ хууль зөрчсөн хуулаараа бидний үг хэлэх үзэл бодлоо чөлөөлтөө илэрхийлэх ин эрхэнд эрхийг одоо баймлах агуулгатай ямар ямар зүйл залт агуулгууд тэнд орвоо гэдэг тухай ярил та. За. Бүхэлд нь бол энэ үйл хэрөөсөө дэмжих шаардлагагүй үйл. Анхнаас үзэл баримтлал зарчим төслийн хүрээн дээр ярихсан хуулийн төслийн. За зүйл залт руу нөрөө. Бид нар өнөөдөр 12 зөрчилтэй контентыг зөрчилтэй гэж үзэж байгаа. А гэтэл контент гэж хүмүүс ойлгоод байна. Бидний текст, зурган, дууд үрсний тусламжтай бүхэл одоо онлайн орчинд байршуулах мэдээ мэдээллүүд бүгд орно. Тэгэхээр текст гэдэг дээр бол бидний пост орно. Шэйр орно. Коммент, тайлбар сэтгэлдлүүд орно. Тийм үсттэй. А бид нар тэгээд өнгөрсөн хугацааны үйл явдлыг эргээс санаа. За энэ хуулийн төслийн 6-гийн 1-ийн 1 дээр байгаа. Үндэсний эм нэгдэл одоо бэлэг тэмдэг. За түүх соёлын хосгүй үнэт төвтэй холбоотой зан заншлын эсрэг доромжилсон шинжтэй контентыг устгана гэж. Блоклно одоо тамталтын хязгаарлана. Нөөв наадам гэж залуусан чагсаал яа болсон тийм үү? Энэ асуудлаар маш олон залуус нийгмийн сүлжээнд өөрийн байр сууриа илэрхийлсэн. Боломжгүй одоо. За ахаад эргээ санаа. А тэр бол үндсэн агуулгын уул нь ол төсвийг
төрийн одоо бэлэг тэмдгийн эсрэг тэгээд тэр чинь нөгөө наадам хэрэггүй биднэрт тийм ээ ковид үед гэсэн юм агуулга байсан. Тий, тэгэхээр энэ чинь бидний цан цан шил мөн үү? Ард түвшглаас хойш тэрнээс өмнө хийдэг. Яаж тайлбарлахаас шилтгаалх нь вэ? Тий. За ингээд за нөгөө талаас энэ олон хулгайн асуудал ерөөсөө өнгөрсөн нэг жилийн хулгаанд хөгжлийн банкны хулгай гэж гарлаа. Жидүү гарлаа. Нүрсний хулгай гарлаа. Цаашид хичнээн зуу хулгай гарахыг таашгүй. Хэвлэл мэдээлэл нь ч олон нийтэд мэдээлэл энэ асуудлаар 12 сард иргэд чагсаа сүглэ хийсэн тийм үү? Маш идэвхтэй байсан. Олон мянган хүн байр сууриа илэрхийлсэн. Энэ явах болцоог болсон. Яагаад вэ гэхээр үндэсний нэгдлийг бүснүүлэх. Экстремист үйл ажиллагаа гэдэг ч юм уу. Өргөн хүрээтэй энэ хүү хуулийн зүйл залтад орсон агуулгаар тайлбарлаад хаах боломжтой болчихлоо. Тэгэхээр энэ олон хулгай асуудлыг иргэд одоо олон нийтийн сүлжээнд байршуулж, эсвэл төвлөмдөл маань үргээ гүйцэтгэснээр яагаад хаалгуулах хэвчтэй. Бүгд л нууцын зэрэгтэй байсан мэт тест. Дараа нь засгийн газар нууцаас гаргалаа, тогтоолоор гаргалаа гэдэг л мэдээлэл хүргэсэн шүү дээ. Зөвтгөх боломгүй юм асуудлууд байна. Яаж вэ яаж ургуугаар ашиглаж тайлбарлаж болох? За мөн энэ хуулийг дагаа дөрвөн хууль дээр нэмэлт орж байгаа гэсэн тийм үү? Харилцаа холбооны татвар, кибер аюулгүй байдлаа тэмцэх тухай, хүний хувийн мэдээллийг хамгаалах тухай гэж байгаа. Уучлаарай, энэ их нийгмийн өргөн асуудал чинь энэ дөрвөн хууль дээр нэмэлт өөрчлөлт оруулаад болчихгүй. Дутуу төлөмг судалсан чи харагдаж байна. Тэ. Яагаад вэ гэхээр одоо харилцаа холбооны тухай хууль нэмэлт өөрчлөлт орохдоо онцгой нөхцөл байдал үүссэн тохиолдолд хуульч дотоод хэргийн одоо сайдын саналаар тухайн сүлжээ бүхэлд нь хаах боломжтой болсон. Нийгмийн сүлжээ буюу Facebook, яриа мэтгэлцээний талбар Twitter, тэр үтгэл Instagram орчин хаагдах боломжтой. Онцгой нөхцөл байдлыг үүсчих юм бол энэ ирэх баригч нар чинь ирэх одоо энэ жилүүдийн ирэх саруудынхаа энэ олон нийтийн чагсаалаас айгаад байгаа юм шүү. Нэг анхаарал нэмдэг юм байна. Өөрөө ч энэ мессежийг хүчтэй өгс. Яагаад гэвэл хулгайгаар би батлаа гэж хэлсэн шүү дээ, тийм үү? Олон нийтийг одоо бэлтгэлгүй танилцаж амжаагүй олон процессыг зөрчиж. Улсын хурлын намрын чуулган завсарлах хамгийн сүүлийн өдөр буюу 1 сарын 20-ны баасан гарагт хэлцээд тэр өдрийнхөө 17 цагт баталчихж байгаа. Ийм асуудал. А тэгэхээр энэ хууль бол бидний ерөөсөө цааш цааштай амьдралд их нөлөөлнө. Ялангуяа энэ сонгуулийн өмнөх жил яагаад баталсан? Энэ хууль чинь зүгээр жирийн амьдралаас гадна сонгуулийн жилүүдэд бүр хүчтэй гарч ирнэ. Сонгуул болохоор манай энэ ард түмний чи ихэнх нь альва нэг нам эвсэл нэр дэвшигчдийг дэмжиж байгаа эсвэл эсэргүүцэж байгаа байр сууриа илэрхийлдэг биз дээ нийгмийн сүлжээнд. Энэ хаагдах нь шүү дээ. Нөгөө сонгуулийн олон нийтийн саналыг авах шийдвэр гаргалтад нөлөөлөх юм шүү. Шудраг шүмжил өрнүүлэхгүйгээр бид нар яаж үнцүүлээр олгогдсон сонгогдох хэрэг эдлэх юм бүрэн хүчтэй. Энэ аюулын харанг. Одоо биднэрт мэдээж ингээд улсын хурал олох хуйлаа баталчихлаа. Одоо энэ хууль хэрэгжихгүй байх хуулийн иргэцэн ямар зохицуул боломжууд бидэнд байгаа вэ? Яг го хэд хэдэн боломж байж болох юм уу? Тэгтээ горьдлого баг байна. Нин өгүүл хэл горьдлого баг байна. Ерөөсө 3 хоногт хууль баталж байгаа ийм улаарсан нөхцөл байдал дээр бол цаа зориг нь бол улс төрийн зоригтой гэхээс үр яаж тайлбарлах юм? Үнэхээр бидний хүний эрхийг хамгаалах гэж л ингэж тэмцээд байгаа юм бол эхнээсээ л судалгаагаа хийгээд хилцүүлэх санд үлдээ авах байс. За бидэрт одоо тэгвэл хууль зүйд ямар боломж юу вэ гэдэг дээр эргээд оръё. Монголын ерөнхийлөгч хориг тавих хэрэгтэй. Ерөнхийлөгчийг хориг тавина гэдэгт тухайн хууль нь батлагдсанаас хойш ажлын 10 хоногт багтаа. За ерөнхийлөгчийн хамгийн газарт ёслон хөргүүлдэг. За өмнөх ерөнхийлөгчдийн хоригийг хараад үзэх юм бол ойролцоогоор 3-аас 20 орчим хоногийн дотор холбогдох хуулийг хэсэгчлэн болон бүхэлд нь хориг тавьжсэн байна. За тэгэхээр ард түмэн бол бидний хэлцүү санал аваагүй тохиолдолд ерөнхийлөгчийн хориг тавиулах асуудал дээр байр сууриа илэрхийлж одоо захимд эдгээр гарын үсэг явцсан байгаа. Тэн дээр санал бодлоо илэрхийлж дэмжээчээ. Бүгдээрээ ерөнхийлөгч өсөө шаардъя. Яагаад гэвэл ерөнхийлөгч бол ард түмний иммунитетийн баталгаа авчихдээ. Бүх ард түмнээсээ сонгогдсон. Тэгэхээр хууль зүйд эрх тавих эрх нь байгаа юм чинь хориг тавих эрх нь байгаа юм чинь энэ ажиллагааг яралтай хий. А тийггүй бол ерөнхийлөгч хориг бол заа нэг 2 сарын 4 хүртэл юм байна. За хууль нь өөрөө 2 сарын 1-ээс эргэж чинь байна. Гэт ийм бол асуудал гарч ирнэ. За нэг бас асуудал бол бид нар бас хуульчдын зүгээс нэг ихтэл найдар бол ерөөсөө үнцүүлийн цэц байна. Тэ цэцэд бас мэдээл гаргаад маргаан өсвөлөх юм боломжтой. Адаглаад энэ бол өөрөө үндсэн хуулийн хууль дэдлэх ёсыг уландаа ашиглаж батлагдсан. Ийм хууль боллоо. Ингиж бол гарч байна. Тэгэхээр цэцгийн одоо хараалах бүрэн эрхийн асуудалд бол хамаарна энэ хуулийн одоо бүтгэсгүүд бол. Ерөнхийлөгчийг хориг тавина гэдэгт гордлог, найдлага жоохон бага байна гэж
хэлсэн гэж ойлгосон зүг үү? Тэ? Баг байна. А за хэрвээ аа хэрвээ ерөнхийлөгч хориг тавилаа гэж ботход тэ. А улсын хурлч нь 3-2-оор хүлээж авах хэрэгтэй билүү? Нэлээд өндөр босгоор тэ. Тэ. Тэр процесс. Тэр нь болохоор улсын хурлын 76 гишүүн байгаа. Тэдгээр нь чуулганд оролцсон одоо олонх нь оролцсон. Тэний 3-2 нь дэмтсэн тохиолдолд ерөнхийлөгч хоригийг хүлээж авах эсвэл хүлээж авахгүй. Ийм бас тустай зохицуулт байгаа баг тэ. Гэхдээ энэ хуулийг бол нэлээд өндөр хөвтө дэмтсэн байлээ шүү дээ. 38-9 улсын хурлын гишүүн дэмтсэн. За нэг ойролцоогоор 11-2 улсын хурлын гишүүн татгалцсан юм уу да. Тэ? Ялангуяа сөрөг хүчний гишүүн дэмжиж. Тэ. Батлсан байсан. Тийм ойролцоо тоо гарч ирсэн. Тэгэхээр яг уу бид нар хэдийн хууль тогтоох эрх мэдлийг одоо төлөөллийн байгууллагаараа улсын хурлд өгч байгаа ч гэсэн ард хүм бол акц нөлөөллийн ажиллагаа өрнүүлэх яриа мэтгэлцээний талбарт аваачих ийм боломж бий. За мөн энэ хуулиар бол олон нийтэд харилцах нэг жидэг юм байгуулагданаа. За энэ нь ямар очирт юм бэ гэх юм бол засгийн газрынхаа хараа. За тэр нь одоо аль нэг яам. Магадгүй цахим хөгжил харилцаа холбооныхоо яамд байх юм шиг байна. Тэ? За тэгэнгүүтээ тэр олон нийтэд харилцах нэг ч нь өөрөө ямар эрх үүргийн хүрээнд хичнээн орон тооны гишүүнээс ямар байгууллагуудын төлөөллийг хамаарч ажиллах вэ гэдэг нь тодорхойгүй. Уу бид нар хуулийг ингэж хүч төрөн баталж байгаа юм чинь засгийн газар нэг журам гаргаад тэр нэгжийг ажилууллаа гэхэд тэр нэгжийн гишүүдийн харилцан адилгүй төлөөлөл байх боломж байна. За улмаар тэр нэгжээс юу гэдэг 72 цагийн дотор те зүү бүс зөрчилтэй контент гэж үтсэн тохиолдолд устгах ийм том дүгнэлт шинжээчийн ч юм уу мэрэгжлийн ч юм уу мэдхгүй ийм дүгнэлт гарах юм байна энэ үлээр. За тэгэхээр энэ дээр нь бас орж ажиллах хэрэгтэй баг. Тухайн зөвлөлд нь илүү иргэний нийгмийн байгууллага судлаачд, экспертэд энэ худал мэдээлэлтэй тэмцдэг нэгжүүд, төвүүд тэ орох ёстой. За тэгээд энэ үйл бол анханасаа нэр томьёосоо ахуулаад маш олон маргааныг дагуулсан. Олон нийтийн сүлжээ юу, нийгмийн сүлжээ юу гэдэг. Олон янзын ойлголтууд бий. За нөгөө талаас 300 мянгаас дээш хэрэглэгчтэй нийгмийн сүлжээнүүд Монгол улсад сөрөн төлөөлөгчийн газар байгуулна гэж. Гэхдээ энэ би эргэлзэж байна байгуулахгүй болов та. Герман шиг орж ирээл Facebook-ийн бүрэн эрх сөрөн төлөөлөгчийн газар гээл. Тэгэл манай энэ засгийн газраас өгсөн шийдвэрийг биелүүлээл. Манай улсын ингэж хүч төрөн баталсан хуулийг биелүүлээл. Тэгээд энээр нь орж ирээл им засаглалын докторгүй орчин дээр дүгнэлт гаргаад явж идэг. Би бол хувьдаа Монгол улсын хэл Монгол улсаас өчнөө илүү хүн амтай усад өнөөдрийг хүртэл сөрөн төлөөлөгчийн газраа байгуулаагүй шүү дээ. Энэ бол бүр анхаарах ёстой асуудал. За тэгээд тоон дээр хэлж байгаа олон нийтийн сүлжээ гэж юу гэх юм бэ гэсэн чинь 3-аас дээш хэрэглэгч харилцдаг л бол олон нийтийн сүлжээ. Гэхдээ уучлаарай энэ ч таанаас гаргаж ирсэн тоо вэ? Нөгөө нийгмийн сүлжээгээд бид нар том том юм өрөөдөхөө болий. Зүгээр нэг 10 үрх хүнтэй байгуулгын дотоод сүлжээ орч ирэх юм шүү дээ. Найсан хүүд хоорондын дотоод сүлжээнүүд, чат группүүд бүгд орж ирэх юм шүү дээ. Олон нийтийн сүлжээ гэж үздэг нь төрийн хяналт зинзүүрийг бий болгох нь. А дэлхийн нийт бол ийм асуудлыг бол өнгөрсөн зуунуудтай бол туулсан. Энэ өөрөө сонгодог зинзүүрийн хэлбэр шүү дээ. Бидний үг хэлэх үйлс бодлоо илэрхийл хэвлэн нийтлэг эрхийг цензурд нэ гэдэг бол артчлаа сухарж байгаа нэг том ойлголт. Тийм үү? Бас нэг анхаарах хэвээр асуудлыг өнөөдөр манад орсон одоо манай эсруулж хуульчилсан л дээ. 1-р сарын 18-нд яг саяны одоо олон нийтийн сүлжээний хүний эрхийг хамгаалах хууль учрал сайдын өргөн барьсан хуулийг баталж батлсан энэ процессыг албажуулах буюу хуульжуулах юм хуулийн өөрчлөлтийг өргөн барьсан байна л да. Хууль тогтоомжийн тухай хуулинд өөрчлөлт оруулах хуулийн төсөл өргөн мэдүүлсэн байна. 1-р сарын 18-нд энэний аюулыг та юу шарж байна? За, наадхны чинь төсөл уучлаараа 18-19-нд хайсан байхгүйсэн. Бас л хулгай замаар оруулах юм уу? За, хэрвээ энэ хууль дээр нэмэлт өөрчлөлт оруулчихвал хууль тогтоомжийн тухай хууль дээр маш олон хууль эргэжлүүдэд гарах хууль. Ерөөсөө ийм хурдан дөрвжилсэн процессор батлагдах боломжтой. Олон нийтийн хяналт. Олон нийтийн хяналт хилцүүлэг энэ бүх одоо процессыг алхсаад бүрэн эрхийнхаа өрөөнд аль нэг одоо хууль саналлах эрх хүсэлт нь оруулдаг тэрийг нь талам хэлцээ баталчдаг. Ийм ухаж шиг тогтгоно шүү дээ. А нөгөө талаас бид нар үнэхээр энэ хуулийн үйлдвэрлэл болвол ихцэн ихэс багтаагүй хууль зүйн дотоод хэргийн яамаа. Ялангуяа 2021 оны 12 сарын 17-ны өдөр гэхэд 137 хууль батлагдсан. Гэхдээ чи ямар амар өндөр тоо вэ? Хангалттай Юу нь бол эргэцээ орчны энэ хөгжил бол чухал асуудлаар анхаарах хэрэгтэй. А тэгээд энэ олон хууль батлагдлаа гэхэд ахаад нэг хэлье. 5 сарын 1-ээс жишээлбэл захин багц хууль хэрэгцсэн өнгөрсөн оны. Нийтийн мэдээллийн тодорхойлолт хууль, хүний хувийн мэдээллийн тухайлбал, цахим гарын үсгийн тухайлбал, одоо кибер аюулгүй байдлын тухайлбалууд холбогдох маш олон журмууд гарах байсан.
За жишээлбэл нийтийн мэдээлэл хил тод хуулийн тухай хууль дээр холбогдох засгийн газрын төвшний 34 одоо журам тий холбогдох заавар аргачлал гарах байсан. Эн чинь бид нар одоо 9 сарын байдлаар судалгаа хийхэд цөөхөн эд нь л хууль гарснаас хойш батлагдсан баг. А гэтэл энэ хууль 5 сарын 1-нд хэрэгжихдээ аль хэдийн батлагдсан байх хэрэгтэй байсан. Бах байсан. Энэ шаардлага анхаахгүй. Хүний хувийн мэдээллийг хамгаалах тухай хууль ч гэсэн. Холбогдох журмууд нь байхгүй шүү дээ. Уу сайхан хууль байдаг бид нар олон улсын өмнө них гой үнэлгээ авч болно. Тэ? Кок үнэлгээ авч болно. А тэрийг хэрэгжүүлэхгүй бол 1000 сая хувь л байгаа тайх. Хэрэгжүүлэх сонирхолгүй. Тэ? Одоо төрийн байгууллагууд түүнийг хэрэгжүүлэх мэдлэггүй төрийн албаа хчид байвал хэцүү байхгүй. Тэдгээрийгээ бас сургах. Энэ хуулийг сурталчлах олон нийтэд төрөх гээд ийм олон асуудал ажлууд орхигдчихэ. Тэгээд амин чухал энэ асуудал дээр бол бид нэр анхааралтай хандахгүй зүгээр л одоо сайхан нэг жишээ аваад таны үр хөвгүүдийн чинь цахим тэнгуул яах вэ гэл ийм одоо популизм юм гэж систем дотроо тэгээл тэрүүгээрээ хүч төрөөд ингэж баталж боломгүй асуудал байна. Хүний эрх гэдэг бол өөрөө маш өргөн үрээний ойлголчуд те. Тийм ээ нэгдмэл нийлмэл олон зүйл дээр хамаардаг. Энийг ганц хууль тогтоомжоор шийдчих боломжгүй. Одоо олон нийтийн зүгээс хийж чадах зүйлүүд юу байна вэ? Мэдээж бид нар дуу хоолойгоо илэрхийлэх боломж байна. Дээрээс нь цахим гарын үсэгт нэгдэж болно гэдэг нэгж түрэн тайлбар. Цахим гарын үсгийн аян болвол явж ийлээ нийгмийн сүлжээнүүдээр. За энэ дээр одоо ерөнхийлөгч хориг гээд гарч ирэх баг. За хаанаас санаачилсан энэ уучлаараа мэдэхгүй байна. Бүгдээрээ дуу хоолойгоо хөргөж болно. За тэгээд албан шаардлагуудэр энэ нийгмийн байгууллагуудын зүгээс хөргөж болно. За хуульчдын зүгээс бас нэгдсэн нэг одоо баг болдог ч юм уу хамтарч те үнцүүлийн цэц дээрээ мэдээлэл гаргаж болно. Тухайн маргаанд нь оролцоод явж болно гэх мэт юм олон асуудлууд байна. За тэгээ пламтын өөрийн бүрийн эрхийн хүрээнд бол бас их өргөн асуудлууд биш үү дээ. Хууль баталж болж байгаа юм чинь хуулийг хүчингүй болгох ч юм уу. Тэ? Тэгвэл өөрсдийнхөө одоо тойргийн гишүүдтэй хандаж болох юм шүү. Хэрэгжиж эхлэегүй гэсэн нэмэлт өөрчлөлт оруулах гэдэг ч юм уу. Мэдээж өөрийн бүрийн эрхийн хүрээнд авсан маш олон арга зүй байгаа. Тэр эрхүүдийг нь бид нар одоо шахах ёстой. Бидний энэ хор уршиг болвол Ерөөсө 2 сарын 1-ээс хойш маш олон нийгмийн амьдрал дээр гарч ирнэ. Тэ бид нар одоо энэ хуулиар сайхан 12 контент дээр мөрийтэй тоглоом гэж байгаа. Залилан гэж байгаа захимаар явж байгаа. Энэ минийг ингэж оруулж ирж байгаа нь одоо зөвтгөл болохгүй. Яагад вэ эдгэр чинь тусдаа би даасан гэмтэргүүд мөн шүү дээ. Тийм үстэй. Мөрийтэй тоглоом зохион байгуулах тэ захим орчныг ашиглан бусад одоо олон төрлийн гэмтэрийг дурайлан дуудах тохиолдол төр бол олон л одоо хэрэг үүсээ шүүхээр эцлэн шийдвэрлэгдэл явж байна. А тэгээд дан ганц энэ цахим орчиндх энэ 12 контент дээр бол яагаад 12 контентийг зөрчилтэй гэж үтсэн бас өөрөө их хэрэгцээтэй. Олон нийт нэг асуудлыг хүндсэн чинь өмнөх өдөр хууль батлагдах юм. 1 сарын 19-нд. 1 сарын 20-ны өдөр хууль батлагдахдаа аваад хасаад баталцсан. Тэрний юу гэхээр нийтийн албан тушаалтан хүний хувийн мэдээллийг зөвшөөрлөгүйгээр байршуулахыг хориглоно гэсэн. Аваа хайцсан. Олон нийт сэтгэл санаа төтлөгдөв. 1 сарын 18-ны өдөр хуулийн одоо төслийг засгийн газраас өргөн барьлаа гэдэг мэдээлэл гарч байхад энэ хуулийн төслийн 6-гийн 1-ийн 3 дээр бусдыг занл хийсэн, дарамтлсан, тэгээ бусдын нэр дүр алдар хүндэд халтсан контентийг зөрчилтэй контент гэж үзэх байсан. Энийг аваа хийсэн шүү дээ. Тэ? Аваа хийсэн. За ингээд нэг зүйл залт бүрээр нь шүүмжлэнгүүт аваа хийдэг. Ийм хууль байж болохгүй. А эсвэл хууль зүйн техник талаасаа бичсэн үг үсг нь салаа утгатай. Нэгдмэл нэгдсэн нэг мөр ойлголтгүй. Ийм хуулийн текстийг оруулж болохгүй шүү дээ. Энэ чинь мэрэгжлийн бус хандсан чинь жишээ. Тооцоо судалгаагүй хандсан чинь жишээ. А тэгээд үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх, хэвлэн нийтлэх гэдэг хүний одоо иргэний болон улс төрийн маш олон эрхүүдийг үл тоож байна жишээ байхгүй. Тэгэхээр бид нар бол өөрөө үг хэлэх энэ том эрхээ хэлж чадахгүй тохиолдолд нийгмийн олон асуудлаар байр сууриа илэрхийлэх, шударга шүүмжлэл өрнүүлэх ийм болцоог үл цаг үед амжирах нэ. Энэ бол ардчилсан засаглалтай улсын одоо иргэдийн хувьд бол маш том цохилт болж байгаа. Бид нар үнэхээр яг энэ дуу хоолойгоо өргөх, төр засагт үгээ хэлэх, хэвлэн нийтлэг хэрэггүй бол бидний бүр нийгмийн үгээ ярих юм бол амьд явах хэрэгтэй үрдэл алтай юм бохгүй. Тийм үстэй. Бид нар чинь мэдээллийг аваад тухайн мэдээллийг одоо өөрөө ойлгосноор үзэл бодлоо илэрхийлээд зөвшөлтсөө санал бодлоо солилцох ийм талбар байхгүй бол эрүүл сарвалт нэг юм яаж урших юм бэ гэдэг ийм том асуулт нэг тэмдэгтэй л үлдчихэнтэй.
За баярлалаа. Бид яг энэ сэдвэр бас энэ пүрүү гарагт 19 цаг 50 минутаас тусгай хилцүүлэг хийх гэж байгаа. Энэ хилцүүлэгт бас таныг аль боосоор урьж байна. За баярлалаа. Тэнд бид нэр олон талын төлөөлөлтөд бас сууж энэ талаар илүү өргөн хүрээний бас илүү урт хугацаанд илүү тухтай хилцүүлэг өргөнлөнө. Ингээд бид үзэгчтэй олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах гэдэг нэртэй хууль өнгөрсөн баасан гарагт чуулганаар батлагдсан. Энэ хуулийн аюул нь юу юм бэ гэдэг тухай хүний эрхийн хуульч Пүрүв Сүрэнтэй ярилцлаа. Одоо та бүхэн манай 7-10 мэдээллийн хөтөлбөрийг үзээрэй.